Би бол одоо бодоход би бүр хэт зөөлжсөн гэж боддог. Би бол ер нь нөгөө жаахан хэрэлдэж маргалдах дургүй, тэгэл ер нь хэрийн баргийн юм дээр юм дуугарахгүй, хэрийн баргийн юм хүнд хэцүү байна гэж хэлэхгүй. Тэгэхээр ер нь жаахан би бол одоо бодоход би хэтэрхий зөөлжсөн юм байна даа л гэж боддог. Тэр нь магадгүй салтын шалтгаан байсан ч. Магадгүй тий. Нөгөө нэг бас ааштай байх чинь бас цогтөг гэсэн шүү дээ. Эмэгтэй хүн дөө. Эмэгтэй хүн чинь бас ааштай байхлаар бас амттай байдаг гэсэн шүү дээ. Тэгэхээр бас нэг хэтэрхий аашгүй, хэтэрхий бас хүлцэнгүү тий. Тийм л байсан. Ер нь магадгүй хэтэрхий зөөлжсөн миний алдаа байсан байх гэж боддог. Нэг жоохон юм гаргахлаар л өө явлаа мавлаа гэл чемодан мемоданаа чирээл гүйх шиг хувцас хунараа байдаггүй шүү. Ерөөсө тэрэн шиг муухай юм байдаггүй шүү гэж эмээ хэлж байсан. Тэр л хамгийн зөв үг байсан байх гээд бүр авцсан. Тэгээ би бол ер нь хэзээ ч ингэж одоо гоншигнож юм гомаал гомдлож ингэж чирч гүйж мүүж те. Ер нь эхнэр хүний ааш гаргаж үзээгүй юм шүү дээ. Бараг л. Өөрийн.